Самбай санаазагчтай Тэнгэр телевизийн гадаад мэдээ та бүхэн төрхөд бэлэн боллоо. Бид өнөөдөр олон улсад олж байгаа чухал үйл явдлуудыг багцлан танд хүргэх болно. Манай телевизээр танд хүрч байгаа бүх гадаад мэдээ Reuters агентлагийн Албис нэг сурвалжтаар хүрч байна. За өнөөдөр манай улсад маш том чухал үйл явдал болж байна. Энэ бол Оросын албаны улсын гадаад иргэн сайд Сергей Лавровын айлчлал. За тэгэхээр энэ бол манай улсад төдийгүй олон улсын анхаарлыг манай улс руу чиглүүлэх татах томоох үйл явдал болж байна гэж хэлж байна. За Орос Украиний дэн 2-р сарын 24-нд ихэснээс хойш Сергей Лавров бас хэд хэдэн улсууд руу айлчилсан. Харин тухайн улсууд түүнийг хэрхэн хүлээн авсан, ямар улсууд руу айлчилсан, мөн хүлээж аваагүй улс байгаа юу гэх мэт асуултуудад бид өнөөдөр та бүхэнд хариулахар мэдээнүүдэ бэлтгэлээ. За өнөөдөр Тэнгэр телевизийн гадаад мэдээ Сергей Лавровын айлчлалыг онцолж байна. Юу дөрөнд Сергей Лавровын талаар товчхон мэдээллийг үзэж та бүхэнд хүргэе. Орос Украины дайны асуудал зарим тохиолдолд ерөнхийлөгч Путинээс илүү түүний нэр дурддаг нь цөөнг болсон. За Лавров нь 1950 он төрсэн, одоо 72 настай. Москвагийн олон улсын харилцааны дээд сургуулийг төгссөн. Сургуулаа төгссөн цагаас хойш мэрэгчлэрээ буюу гадаад харилцаа дипломатч ажлыг хийж ирсэн. Тухайлбал Шри-Ланкад Орос албаны улсын элчин сайдын яам, мөн нэгдсэн үндэсний байгууллагад Оросын албаны улсыг төлөөлж ажиллаж байсан туршлагатай. За 2004 оноос хойш Оросын албаны улсын гадаад хэргийн сайдаар ажиллаж байгаа ерөнхийлөгч Путиний хамгийн итгэлт хүнч гэж хэвлэлөө түүнийг тодорхойлох нь бэ. За тэгвэл Орос Украины дайн дэлхийн нийтэд нөлөөлж байгаа энэ цаг үед түүний албан айлчлалууд мөн олон нийтийн анхаарлын төвд бол зүү ёсоор орж байгаа. Түүний айлчлалыг ямар улсад хүлээж авсан, харин ямар нь хүлээж аваагүй вэ? Тэр Сергей Лавровын хамгийн ихэнд айлчилсан улс бол манай Урт Төрш. Тэрээр Бүгд Найрамд Хятад Ард Улсын гадаад хэргийн сайд Ванитэй уулзсан. 3-р сарын 30-нд болсон энэхүү айлчлалын гол зорилго нь Афганистаны Үмэн Самун болоод Өмнөд Азийн асуудлуудын талаар хилэлцэх байсан. Гэтэ Орос Украины дайн эхлээд сар гаруй хугацаа өнгөрч байсан яг тухайн үед энэхүү уулзалт дайны үеийн хамгийн хамтын ажиллагаан дээр төвлөрсөн талаар бол тухайн үед хэвлэлүүд бичижээ. Өөрөөр хэлбэл яг Афганистаны асуудал дээр бус Орос Украины дайны асуудал Хятадтай Оросын холбооны улс ямар хамтын ажиллагаа одоо баримтлах вэ гэдэг дээр төвлөрч байсан. За түүнчлэн энэ уулзалтын талаар Сергей Лавров Хятад Орос хоёрын харилцаа маш сайн түвшинд байна гэж тодорхойлж байсан нь энэ асуудалд буюу дайнд Хятадын байр суурь ямар байгааг олон нийт ойлгомжтой болгосон гэж тухайн үед бас хэвлэлүүд бол гарч гэлж байсан. За харин тэрээр яг маргааш нь энэтхэгт альчилсан. Лавров энэ үеэрээ энэтхэгийн ерөнхий сайдтай уулзсан бөгөөд Орос Украины асуудалд хэд нэг талыг баримтлахгүй байгаад бол энэтхэгийн ерөнхий сайдт мөн талархлаа илэрхийлсэн. Нөгөө талд энэхүү альчлал энэтхэгийг хүнд байдалд оруулж байна гэж бол шинжээчд үзсэн байна. За үүний дараа гарсан Оросын албаны улсын эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолууд дээр Хятад энэтхэг аль алин түтгэлдсэн байр суурьтай байсан. Оросын албаны улсын ихүү барууны улс орнууд өөрсдөөс нь нүүр буруусан үед өөрөөр хэлбэл хориг арга хэмжээ авсан үед дэлхийн зах зээл томоохон байр суурийг эзэлдэг томоохон хоёр том түншүүдрэг бол хамгийн ихний айлчлалууд бол ийхүү хийж байсан. За энэ талар харин шинжээчд барууны хориг ихээр ирж байсан энэ цаг үед дутууга нөхөх тактикийг бол Оросын албаны улсыг хэрэгжүүлж байна гэж харсан. Тухайлбал барууны томоохон компаниуд Оросын албаны улсаас гарч үйлдвэрлэхээ зогсоосон. А гэхдээ зөрөөд түүний түнш орнод өөрөөр хэлбэл Хятадын жишээ нь машин үйлдвэрлэлийн компаниуд Оросын зах зээлд одоо Оросын зэргээр бол шинжээчдийн таамаглал тухайн үед биелж байсан. Мөн McDonald's хэмээх томоохон бас хоолны сүлжээ ресторан Оросын албаны улсын зах зээлээс гарсан ч гэсэн өөртөө дотооддоо Focus 80 Точка зэрэг нэртэй хоолны газрууд гаргасан нь Оросын албаны улсын дутуугаа нөхөх тактик бас сайн хэрэгжиж байгаа гэж нөгөө талаас шүүмжлэгч шинжээчдийн таамаглалыг бол бас биелүүлж ирсэн гэж хэлэхэд бол буруудахгүй байгаа даа. За тэгэхээр дайн эд үргэлжилж байх 5-р сараас эхлэн Сергей Лавровын айлчлал бол дахин ихсэн. Энэ удаа түүний зогсоол Баруун Аз байсан. Тухайлбал Сауди Араб болон Оман зэрэг Персийн булангийн орнуудын ерөнхий сайд нартай уулзсан. За Сауди Араб бол ОПЕК-ийн гишүүн. Тэр ОПЕК бол газрын тос экспортлогч 12 орны нэгдсэн томоохон одоо ийм бүлэн. За тэгэхээр дэлхийн зах зээл газрын тосны нийлүүлэлтийн бол 40% ОПЕК бол тангаараа хангадаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл барууны орнууд Оросын албаны улсын газрын тос эрчим хүчний салбарт нь хориг тавьснаар бол мэдээж хэрэг хүндхэн сорилттой тулсан. Тэмдэж эдгээр булангийн орнуудтай уулзсан нь стратегийн чухал үйлдэл байсан гэж шинжиж үтсэн. Өөрөөр хэлбэл одоо эрчим хүчнийхээ хямралын эсрэг арга хэмжээг бусад түншүүдтэйгээ авч одоо харилцаж эхэлсэн гэсэн. За нөгөө талд түүнийг хүлээж авахгүй эсвэл айлчлахт нь бас саад болж исэн улсууд бол байсан. Жишээ нь 6-р сарын ихээр бол Сергей Лавров Серб руу айлчлах ёстой байсан ч түүний хурш орнууд болох Монтенегро, Зоомарт Македон, мөн Болгар зэрэг улсууд бол агаарын хилээ Сергей Лавровт бол хаасан түүнийг нэвтрүүлэхгүй гэсэн.
Энэ мэдчилэн Украиний дэмжигч орнууд үйлдэлээр бол дугуйцлаа илэрхийлээд нөгөө талд хэлсэн. Харин Орос Украиний асуудалд анхнаасаа төвийг сахисан зуучлагчийн байр суурьтай байсан Турк улсад Сергей Лавров мөн энэ сард альчилсан. За энэ альчлалаар хар тэнгисийн бомб төр гацаад байгаа Украиний үр тарианы экспортыг Туркээр дамжуулж гаргах тухай ярилцсныг бол би та бүхэн тухайд мэдээлж ирсэн. Өөрөөр хэлбэл Оросын одоо Украиний хар тэнгисийн бомб төр бол 22 сая тонн үр тариа гарч чадахгүй гацчихад байсан. За харин өнөөдөр манай улсад бол ийхүү Сергей Лавров альчилж байна. Түүний гэрж байгаатай холбоотой ард иргэдийн дунд бол ялгаатай үзэл бодлооч мөн ажиглагдаж байна. Өнөөдөр бол манай улсад бас хоёр янзын эсэргүүцсэн жагсаал хүртэл болоод амжлаа. За энэ удаагийн альчлаар харин хоёр орны иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааг бодит болгохоор төслүүдийг урагшлуулах тухай болон манай улсын эдийн засагт чухал ач холбогдолтой асуудлуудын талаар хэлэлцэн гисэн. Өөрөөр хэлбэл дөнгөж саяхан Монгол улсын гадаад харилцааны сайд Батцэг болон Сергей Лавров нар хамтарсан мэдээлэл гаргасан энэ хүн мэдээлэлд уламжлалт салбаруудын харилцаагаа идэвхжүүлэн бэхжүүлэн гэдэг хэлсэн нөгөө талд 40-од жилийн өмнө хамтдаа сансарт нисч байсан түүнээс хойш бол огт ярагдаагүй байсан сансар судлалын салбарт бол хамтран ажиллана гэсэн яг аргагүй олон нийтийн анхаарлыг татах бас нэгэн үйл явдал болж байгаа. За манай улсын хувьд хэм бол хоёр хөшөөсөө эдийн засгийн бүрэн хамааралтай мөн энэ хараат байдлыг тэмцвэрчүүлэхэд бол гадаад бодлогын үзэл баримталтай гуравдагч хөршийн бодлогыг бол чухалчлан баримталдаг. За тэр яг одоогийн олон улсын энэхүү эдрээт нөхцөл байдлын үед Сергей Лавров айлчилж байгаа нь бол олон хүлээлт таамаглалыг олон нийтийн дунд бол ийхүү үүсгэж байгаа. Ийхүү айлчлалын ихний хэсэгт Монгол улсын гадаад харилцааны сайдтай сая хилсэнчлэн хамтар мэдгдлээ хэлээ. Мөн Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурлын дарагтай хийсэн уулзалтаар ямар үр дүн гарсныг үргэлжлүүлэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг Тэнгэр телевизийн оройн мэдээний 7 хар хөтөлбөрөөс та бүхэн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Харин одоо дараагийн мэдээллийг үзэж та бүхэнд хүргэх гэж байна. Тэгэхээр Шри-Ланка улсад нөхцөл байдал маш хүнд байгааг би та бүхэн тавраас хойш мэдээлсээр ихэлсэн. Тэгвэл яг өнөөдрийн байдлаар шатгооны нөөцөө барсан байна. Тэр өнгөрсөн жилээс эхлэн эдийн засгийн гүн хямралд орсон Шри-Ланка улс шатгооны нөөцөө ийхүү барсан талаар өнөөдөр бол гадны хэвлэлд бичиж эхэллээ. Хэмнэлт хийх үүднээс сургуулиудыг үргэлжлүүлэн хааж нийтийн тээврийн үйлчлэгийг бол зогсоох шийдвэрт хүрсэн байна. За тэдэнд нэг өдрийн хэрэглээний 40,000 тонн шатгооны нөөцөл үлдсэн гэдгийг бол албаны хүмүүс мэдгэцсэн. За валютын хомсдолд орсон Шри-Ланка улс сургуулиудыг үргэлжлүүлэн хаах шийдвэрээ нямгарагт гаргасан байна. Учир нь шатхуун түгээгүүрийн газрууд хоосорсон учраас эцэг ихэн хүүхдүүдээ хүргэх багш нар ажилдаа явах гэх мэт энгийн одоо хэрэглээ боломжууд хүрсэн. Мөн 6-р сард нийтийн тээвэр нь 128% өссөн үзэлтэй байна. Тэгэхээр Шри-Ланка улсын ерөнхий сайд шатхууны гачигдал энэ сарын 22-ныг хүртэл үргэлжилнэ гэдгийг анхааруулад байна. А гэхдээ шаардлагатай хэмжээний шатхууныг 587 сая доллараар худалдан авах үнийн санал авсан Шри-Ланка улсын Төв банк үүний 1/4-ийг буюу ердөө 125 сая долларыг л зарцуулах санхүүгийн боломжтой байгаа гэдгийг мэдгдсэн. За үүнээс өмнө тэд энэ жилд гэхэд зөвхөн шатхуун худалдан авахд 800 сая долларын үрийг тавьсан. Харин байгалийн хин эх 4 сарын нөөцийг хангах тохиролцоонд л хүрээд байгаа. Тэр Шри-Ланк нэгдүг улсаас шатхуун авдаг учраас энэхүү шатхууны хомсдол Оросын албаны ус Украиний асуудал нөлөөлөөгүй гэж бас нийтлээс л үзэж байгаа юм байна. За тэгэхээр шатхууны хямрал долларын хомсдлоос ол үүдсэн гэж бол голлон шинжээчд анхааруулж байна. Тиймээс гадаадад ажилладаг 2 сая иргэдээ банкар дамжуулан доллар илээхийг бол засгийн газраас уриалж байгаа. За Шри-Ланка цар тахлын өмнө долларын нөөцөө аяилжуулчлалаар бол бүрдүүлдэг зах зээлтэй улс байсан. А түүнээс гадна хомсдлын хаолмаас нийгэмд имх замраагүй байдал бол үүсээд баг хугацаа өнгөрөөгөөд байна. Тухайлбал иргэд төв замыг хааж шатхуун шаардаж мөн хоорондоо үлдсэн шатхуунаа булаацалт нь зодолдох үзэгдэл гарсан нь бол хямрал ямар төвшөнд очисныг харуулж байна. За яг одоо Шри-Ланкийн 22 сая иргэд яхаа мэдхгүй хивээр хүнд нөхцөлд бол аж төрж байна. Тэр валютын нөөцийн хомсдол үүссэн Шри-Ланка улс бол яг одоо улсынхаа өртөө бол хол энэ асуудлыг холбож байгаа. Тэд 51 тэрбум долларын гадаад өрөө барагдуулах боломжгүй болсноо мэдгдэж, инфляц өнгөрсөн сард 54.6% хүрснэ зарласан. Тэр инфляц энэ хүн өсөлт он гартлал үржилт төлөвтэй байгааг шинжээчд таамаглаж байгаа. Харин олон улсын валютын сан 3 тэрбум долларын өрөөс чөлөөлөх хэсэг талаар бол хилэлцээрэй Шри-Ланкад. Тэгэхээр шатхуунаас гадна тог цахилгааны хомсдол үүсэт байгаа учраас өдөрт 14 хүртэлх цагаар бол тог таслах нь Шри-Ланкад хийв үзэл болсон. Үүгээр зогсохгүй эдийн засгийн хямралаас олж иргэд будаанаас үрээд хоолгүй өсөж байна гэх мэт одоо гарчгүй төрөл хэвэл мэдээллийн хэрэгслүүдээр бол гарч байна. Тэгэхээр 6-р сард л гэхэд хүнсний үн 80% өссөн иргэдийн тусламжийн хоолны цэгт бол урт дараалал үүсэх гэд хүргээд байна. Үсвэлэн бас давхар маш хүнд байдалд очиж байна. Иймд иргэд бол улсынхаа ерөнхийлөгчийг мөнгө угаасан, улсын хөрөнгө шамшигдуулсан гэж сэрдэж огцрохыг шаардаж жагсаалт цуглаан бол ерөнхийлөгчийн
одоо гэрийн гадаа бол хийсэн хിവэрэ байгаа. За нэгэн үе Азийн хамгийн хурдтай өсөлттэй улсад тооцогдож байсан энэ хүү улсын ард иргэдийн нөхцөл байдал ийм хурд ширүүсэд өнөөдөр шатхууны нөөц нь дуусахад маш ойртож ирсэн ийм нөхцөл байдалтай. Харин одоо үзэгч та бүхэн дөрвөлжлүүлэн олон улсад болж байгаа бусад чухал үйл явдлуудыг онцлсан Reuters агентлагийн албан ёсны нэг сурвалжтай фото мэдээг хүргэе. Өнөөдөр Оросын албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров манай улсад ирж байгаа талаар би та бүхэнд бол мэдээлсээр байгаа. Өөрөөр хэлбэл манай улсын гадаад харилцааны сайдтай Монгол улстай Оросын албаны улс сансар судлалын салбарт бол одоо цаашид хамтран ажиллахаар төлөвлөж байгаа талаараа тэд хамтарсан мэдээлэлээрээ мэдгдсэн. А тэгвэл олон улсын сансар судлалын салбарт бас нэгэн өрсөлдөөн үүсэт байна. Энэ бол Америкийн нэгдсэн улс NASA болон бүгд найрамдах хятад ард улс. Тэгэхээр өчигдөр Бээжингийн зүгээс хятад улсын сансарт явуулж байгаа үйл ажиллагааны талаар ор үндэсгүй худал мэдээлэл хийхгүй байхыг бол NASA-гийн албан тушаалтнуудаас албан ёсоор шаардсан байна. Тэр NASA-гийн тэргүүн Билл Нэлсон холбооны бүгд найрамдах Герман улсын Байл цанынд өгсөн бям гарагт өгсөн ярилцлагадаа хятад улс цэрэг армийн шинжтэй сансар огторгуун хөтөлбөрийн хүрээнд сарыг эзэн ахаар төлөвлөж яаж магадгүй гэж ярьсан анхаарлыг татаад байгаа. Тэр мөн тэрээр ярилцлагынхаа үеэр хятад саран дээр газарцсанд маш их санаа зовж байгаа төдийгүй Америкийн нэгдсэн улс одоо сансар огторгуун салбарт хятадтай өрсөлдөхөөс өөр аргагүй болсон гэж хэлээд хятад 2035 гэхэд сарны станц авчирч дууссанаар жилийн дараа гэхэд саран дээрх туршилтаа шууд эхлүүлж магадгүй талаар хэлсэн. За ингэснээр хятадууд ирээдүйд саран дээрх усны нөөцийг пуужингийн түл шийдвэрлэх зорилгоор ашиглах эрсдэлтэй гэж мөн анхааруулсан байна. Мөн хятад улс сансарт ямар зорилгоор ийхүү тэмүүлээд байгаа вэ гэсэн Байл цанины асуулт бол нээсэн хариулахдаа хятадын сансарны эсгчид бусад орны хиймэл дагуулыг хэрхэн устгах талаар суралцж байгаа гэж хариулсан байна. А тэгвэл Бээжингийн зүгээс сансарт явуулж байгаа үйл ажиллагаагаа цэвэр инх таймны зорилготой гэж баталж байгаа бөгөөд NASA-гийн албан тушаалтнуудаас иймэрхүү худал мэдээлэлтэй хариуцлага хүлээхийг шаардсан байна. Америкийн нэгдсэн улсын сансар судлалын агентлаг NASA ямар нэгэн баримт нотлохоогүйгээр манай улсыг өөрсдийн дураар гутаан доромжилж байгаа нь анхны тохиолдол биш. Америкийн нэгдсэн улсын зарим албан тушаалтнууд манай орны бусад улстай харилцах энгийн, ив найрамдалтай гадаад харилцааг зориудаар гүтгэн гүжирдэж байгаа учраас хятад улс тэдний энэ хариуцлагагүй мэдгдлийг эс эсэргүүцэж байна. Тиймээс бид Америкийн нэгдсэн улсыг үүрэг хариуцлагаа гүнзгий ухамсарлаж сансар огторгуйн салбарт үзүүлж байгаа өөрсдийн сөрөг нөлөөг сайтар хянаж шалгахыг хүсэж байна. Мөн аллаагаа засаж залруулж сансар огторгууд тогтвортой инх тайван аюулгүй байдлыг хангахад зохих хувь нэмэр оруулахыг уриалж байна. NASA-гийн тэргүүн Нэлсон өмнө нь 2011 онд NASA-г Америкийн нэгдсэн улсын Конгресс болон холбооны хууль сахиулах байгууллагаас тодорхой зөвшөөрөл авалгүйгээр хятадын засгийн газар болон хятадтай холбоотой аливаа байгууллагатай шууд хамтран ажиллахыг хориглодог гэдгийг өөрөө ол хүлийн зөвшөөрч ирсэн. Гэсэн хэдий ч тэрээр мөн л өнгөрсөн 4-р сард хятадын эрх баригчдыг Америкийн нэгдсэн улстай хамтран ажиллахаас татгалзаж чухал мэдээллийг нуун дарагдуулсан гэж буруутгаж ирсэн удаатай. За тухайн үед хятадын талаас үүнийг NASA-тай хамтран ажиллахад саад болж байна гэж мэдээдэж ирсэн. Тэр сүүлийн 10 жил манай урт хөрш сансрын хөтөлбөр улам эрчимжүүлж тэр дундаа сарыг гол судалгааныхаа байгаар сонгоод байгаа. Тухайлбал хятад улс 2013 онд сарлан анх удаа нисгэгчгүй пууж илгэж ирсэн бөгөөд 2030 он гэхэд сансрын нисгэгчтэй сарны өмнө төлөвлөлийг хангалттай хүчин чадалтай пуужин хөргөх төлөвлөгөөтэй байгаа гэдэг мэдгдсэн. А тэгвэл Америкийн нэгдсэн улсын NASA агентлаг Artemis хөтөлбөрийнхөө дагуу 2024 онд бол сарыг бүтэн тойрч 2025 гэхэд сансрын нисгэгчтэй сарны өмнө төлөвлөлийн ойролцоо газардуулахаар төлөвлөлөөд байна. Харин одоо үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн өнөөдрийн онцлох ишлүүдийг хүргэе.
Орсын Албани улс Украин руу халдан дайрахаас 4 хоног өмнө буюу 2-р сарын 20-нд Макрон Путинтэй ярьсан утасны бичлэгийг Францын төв телевиз ил олгосон байна. 4 цагийн турш үргэлжилсэн энэхүү ярианы үеэр Макрон Путиныг Украин руу цэргийн хүч оруулахгүй байхыг уриалж, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байденттэй уулзаж, тохиролцоонд хүрэхийг хүсэж байсан гэв. Мөн тусгаар улс руу халдаж, салан тусгаарлагчдтай хамтрах нь хууль ёсны талаас байж боломгүй зүйл гэдгийг илэрхийлж, зарим үед итгэж ядсан аятай өнгөөр ярьж байсан бичлэгт үлдсэн талаар хэвлэлүүд онцолж байна. Тэр Путин ярд Байденттэй уулзахыг зөвшөөрч байсан ч үдийг хүртэл ямар нэгэн дорвитой алхам хийгдэг байгаа лээ. Бүгд найрамдахтай ард улсын үл хөдлөх хөрөнгийн компаниудын үйл ажиллагаа 2020 оноос хойш сарсараа. За энэ нь Бээжингээс тавих болсон үр зээлдүүлгийн хяналттай холбоотой. А нөгөө талдаа цар тахлын нөхцөл байдал үл хөдлөх хөрөнгийн бизнесийг зарцаасан гэж хэлж болж байгаа. А хятадд 2 дугаарт бичигддэг үл хөдлөх хөрөнгийн компани Evergrande өнгөрсөн жил гадаадын зээлдүүлэгчдэд 300 тэрбум долларын өрөө барагдуулж чадлагүй дефолт зарласан. Харин өнөөдөр Шанхайд хамгийн өндөр барилга эзэмшигч өөрийн гэсэн сүлжээ зочид буудалтай Shimao компани дефолт зарлаа. Энэхүү компани гадаадын хөрөнгө оруулагчид 1.7 тэрбум долларын бонд эзэмшдэг бол дотоодын 1.4 тэрбум долларын бондтай. 2021 онд гэхэд л өмнөх жилээсээ 62% бага ашиг олсон. Тэгэхээр Shimao компани дефолт зарсан шалтгаанаа COVID-19-тэй шууд холбож байгаа. Учир нь цар тахлын үеэр орон сууцны үнэ хятадд ялангуяа Шанхайд дор хаяж 40% буурсан гэсэн үзүүлэлт байгаа юм. Паплама эрүүл мэндийн шалтгаанаар огцрох болсон гэх мэдээлэл гараад байсан. За учир нь тэрээр 3-7 хоногийн өмнө өвдөгний гэмтлийн улмаас айлчлал хойшлуулад байсан. Тэр айлчлалтай хойшлуулсантай холбоотой түүний хорт тавдар туссан гэх таагүй цуу яриа мөн давхар гараад байсан. А тэрээр цуу ярианыг няцааж Орсын албаны улс болон Украинд айлчлал хийх хүсэлтэй байгаа гэдгээ дахиллээ. За хэрвээ Apple Watch-ийн энэхүү санаа хэрэгжвэл цар тахлын энэ үед амьдралыг илүү хөнгөвчлөнө гэж шинжээчд үзэж байна. Тэр Apple Watch 7 дахь загвартаа энэ шинжилгийг багтаана гэж Bloomberg-т өмнө мэдээлж ирсэн. Харин энэ удаад дээрх шинжилт нь хэрэгжих магадлал өндөр байгаа юм байна. Гэтэ биеийн температурын хэмжээг наривчлан заахгүй харин халуунтай байгаа эсийг бол хэмжээ үзүүлэх боломжтой. Учир нь тогтмол нэг орчинд зүүх боломжгүй учраас орчин тойрны температурын нөлөө бол нөлөөлөлт дийх байгаа гэсэн. А мөн үүнийг ашиглан овуляц буюу өндгөө эс ялгарх явагдах үеж мэдэх боломжтой байна. Өдөр та бүхэнд өнөөдөр тэнгэр телевизийн гадаад мэдээ олонсод олж байгаа мөн манай усад олж байгаа чухал үйл явдлыг онцлон хөргөлээ. Та бүхэнтэй дараагийн мэдээгээр уулзъя. Түр баяртай. Thank you.